The luckiest kid ever байхгүй. Бүр хүн төрөлхтний түүхэнд амьдарч ирсэн бүх хүмүүс дундаас чи бүр хамгийн азтай үед нь хамгийн яг гоё насаа өнгөрөөж ингэ бодохгүй. Одоо чи ерөөсөө араа зүгээр англи хэл мэлээ зүгээр тулгах хэрэгтэй, чи зүгээр AI руу бүр нэвч урт орох хэрэгтэй, AI зүгээр юу ч үгүй судал сур заяа. Тэгээ хэрвээ таалагдсан бол ерөнхий зүгээр л өдөр шөнөгүй те байгаа секунд тутамдаа иймэрхүү сэдвийн талаар ярьдаг бүхэл бүтэн бид нар тасар том community байгаа. Манай school community ярьдаг, зүгээр боддог зүйл маань яаж энэ зүйлсээс хоцрохгүй байх вэ? Тэгээ шин шин мэдээллүүдийг шууд оруулна, суралцсан те. Ингээл болохгүй байгаа зүйлүүдийг хэлнэ. Тэгээ Claude Code-оор клип тастуулж үзлээ, ажиллаж гин, алж гин гэж тэгж гин хараа, ингээл бидний зааж өгсөн юмыг ашиглаж үзсэн хүмүүсүүд маань шууд үр дүнгуудээ хуваалцсан явж гин. Хоёр дахь сардаа дараалаад 20 сая төгрөгийн цэвэр ашиг хийж үзлээ. Энэ өнөөдөр ерөөсө 4 цагийн өмнө орсон пост байна манай гишүүний. Каргого яаж хийж гин бизнес те 9-5-ын системээс гарах замлаа зам руугаа орлоо гэж байна. Ингээл манай залуучууд бол ингээл TikTok дээр шинэ update гарч ирсэн байна. Ерөөсө мөнхийн хоорондоо хийсэн зүйлсүүд хуваалцчихна. Claude design дээр хийсэн animation poster slide маань энэ байна гэж байна те. Hermes Grok-ыг хоёр Төгөөгийн хэлснээр холбож үзлээ. Төгөө, маш их баярлалаа. Үргэлжлүүлэн амтрахын сургалтууд авах болно гэж байна. Судалгаанууд нь ийм амар төвшөнд гарч ирж байна. Real time. Тэгэл ингээл бид нар бол ерөөсө байнга л ингэж хөгжиж байгаа. Хийж байгаа зүйлсүүд маань л ерөөсөө л ингээл энэ тасралтгүй ингээл оржсэн постууд нь энэ байна. Өдөр болгон хичээлүүд шинжлэгддэг. Ялангуяа AI өрөөнд бол Prompt Lab дээр бол энэ дээр бол ингээл тасралтгүй шинжлэгдэнэ. 7 хоногт 3 call тай. Тогтмол 3 call уудтай. Тэгж яг хуу та хэд маань шоудж болно, архитаж болно, зуны зугаа мугаар руугаа явж болно. Одоо юу гэдэг те, Тэнгэрийн юу стадиум стадиум пи уугаад хоорондоо хутгалалцаж болно та нарын дур. Гэхдээ энд бас нэг юм эрэг талын та цаг хожиж өгөх гээд, мөнгө олж өгөх гээд байгаа юм хийж байгаа хүмүүс бас байгаа шүү. Тэгэхээр 1% Club-ийн сүүлд миний хамгийн их авж байгаа мессеж гэх юм бол одоо хүмүүс тэгээд байгаа шүү дээ. Би Threads дээр хэд хэд миний талаар постууд харсан. Threads дээр бичиж байгаа юм, тэгэл яа Төгөө амархан юм зааж ийн, scam scam чил юу ч байлаа, нэг юм инээдтэй инээдтэй постууд байгаа. Тэгээ нэг юм нь юу вэ гэхээр манайх руу орж ирж байгаа хүмүүсүүдийн сэтгэлийг би ингээ харахад байна шүү дээ. Надад яг ямар сэтгэл ирж байгаа гэж сүүлийн үед бол Төгөө надад зориулсан зүйл биш юм байна. Би үнэхээр гүйцэхгүй байна. Та өдөр болгоны update хийж ойлгохгүй байна, гүйцэхгүй байна. Тэ надад энэ subscription-ы юм хэцүү байна, мөнгө байхгүй байна. Ингэсэн хүмүүсүүд л би үнэхээр гарахгүй бол одоо би энэ цаг өөрөд байгаа юм санагдаж байна гэсэн тийм хүмүүсүүд нь л гарч байгаа. А тэрнээс яг ойлгож ашиглаж байгаа хүмүүсийн таад comment ыг харлаа шүү дээ. Сүүлийн 24 цагийн дотор оржсэн comment уудыг те. Зүгээр л амьдралыг минь ингэж чинь 20 саяг олж чинь тэдийг хийж ингэж тэгж чинь улам бүр ингэж чинь гэл. Тэгэхээр тийм байгаад байна да. Тэгээ одоо 3 цаг болж байна. Одоо унтаад өглөө 10 цагт босоод ирэхэд те ямар шинэ AI нь гарч тарих дэлбэлж солиор болох юм байгаа.